there's no smoke without reason. It's a sign there's something wrong in my lungs. There's a poison I've been breathing in too long. Cause there's no I in we. And there's no you in me. Cause I've been burned way beyond. За ингээд Жэжүүгийн эхний өдрийн мэндийг хүргье. Өглөөний алхалт. Одоо өнөөдөр энэ хүмүүс хэдэн километр алхах вэ? Энэ хүн бол аль хэдийн солонгос хүн шиг явж байна. Та ерөөсөө солонгос хүнээс ялгагдахгүй харагдаж байна. За энд бол өнөөдөр юу ягаа? Ер нь бол 16 градус дөрөв байсан. Өнөөдөр 20 градус байна гэсэн юм мэдээлэл байна. Тэгээ одоо бид хэд өглөөний цагаа уухгаа явж байна. Тормоос байгаа гэсэн үг. Ямар вэ? Гоё яснаа. Хаална гоё яснаа. За тэгээд энэ дээр өнөөдөр бидний аялал эхэлж байгаа. Энэ дээр дорны говийн дугуйчд гэд он сар өдрөө биччихлээ. Тэгээ энэ дээр нөгөө ер нь Жэжүүгийн онцлог гэх юм болол тийм байна. Дугуй клубийнхаа онцлог гэхээр нөгөө алдартай газруудтай ийм гоё гарын үсэг бичиж үлдээдэг. Энүүгээр гоё онцлогтой. Тэгээд ямар газар хамгийн их хүмүүс гарын үсгээ үлдээсэн бэ? Тэрүүгээр тухайн газрыг бас ингээд ямар хуу үйлчлэгээтэй газар вэ гэдгийг мэдэж болдог байх нэ. Cause your words are like gasoline you pour on fire. And the bridges you burn led to our dreams. It's just another thing that we lost when the spark. Аялын эхний өдөр бид нар өглөөнийхөө цаг уучаад хааны орны музейг мэдж байна. Жэжүүд ирэх юм бол энийг бас үздэм байна. Манайхан тэнд байна. Ингээд дугуйгаа үлээж авчих. Би энийг унна. Хамгийн жижиг нь чи тэрийг л унахаар байна да. За би тэдий дугуй яг аялал эхлэх гэж байна. Манай Жэжүү дуу цуур компанийнхаа хамт олон баярлалаа. 200 км аялах гэж байна. Зя. Ингээ Жэжүү дугуй унж байгаа хүмүүсийг хардаа. Унжих ямар байна? Янз нэ. Төсөөлжсэнээс ямар байна хаа? Гоё. Юу нь гоё вэ? Дугуй чих юм. Дугуй нь гоё вэ нөө? Энэ түрээсэн дугуй. Хөнгөн байна уу? Ажгүй. Манай нөхөр тэнд газар чи хийгээд бүр урд чиглүүлэх чигээр. Манай ижлээ тэнд бүр тэнд арай цэжам гарсан чи тэнд ирчихчих. Одоо далаа ирэг рүү орох гэж байна. За бид хэд яг одоо Жэжүүгийн аялал жуулчлалын гол үзүүлэлтийг болоо. Заавал үзэх газрын нэг дахин толгой гэдэг юм уу да. Одоо тийм газар ирсэн байна. Өнөр манайх дугуй. За энэ дугуйнуудыг харуулъя. Just like snowflakes that are warm against my skin. You say that we could rebuild this, wouldn't know where to begin. Cause there's no snow and there's no rain to hide my tears, to douse these flames. Cause I've been burned way beyond the third degree. Cause your words. Энэ цовыг манай Жэжүү тур компанийн биднэрт бэлдсэн байсан яг аминд орж байна. За одоо энд ингээд бөө ногоо уцтай ийм дугуй сонирхогчд байна.
Байгаль цаг уурын эрсдэл суур амьсгалтай үзэсгэлэнтэй өв сангаа хамгаалж үлдсэн ийм гайхамшигтай газар байна. За, дугуй холбооны маань дугуйчтай аялал чэйжүүд аялж байна. Өнөөдөр 2 дахь өдрийн аялал маш сайхан хур бороо чихтэй өдөр Кэмнён гэдэг одоо энэ сайхан далайн хэрэг дээр ирсэн. Байцгааж байна. Аялал үнэхээр найс байна. Ер нь бол чэйжүүгийн талаар тийм мэдээлэл бол их сайн байгаагүй. Ямар ч бас их далай байх хэвээр далай дээр ирнэ л гэсэн бодолтой ирсэн. Тэрүүгээрээ яг жинхэнэ далайн хэргийн аяллыг хийж байна. Сонирхолтой. Яг хуучны хараан тосгон байна. Ер нь л их хуучны хэв маягаа их сайхан хадгалсан арал байна да. Цэвэрхэн их гоё дугуйн зам их юм байна. Дугуйн зам нь их сайхан, замын хөдөлгөөн бөөгнөрл байхгүй, манайхан шиг тэр их бордооргүй юм байна шүү дээ бас тийм. Бас их сайхан. Төсөөснөөс гоё. Ер нь бол бас нэг хилийн дэшиг бол нэг ирээнээс өөрөө цаашаа ялахж үзээгүй. Бас тэгээд гол нь дугуй унаад явна гэдгээр зүгээр л явъя гэж бодсон. Тэгээд манайхан тээ захиалж хахад би чи пассвортаа захиалж явлаа шүү дээ. Тэгэл ямар ч байсан гадагшаа гарч үзэх хэрэгтэй л гэж бодсон. Тэгэл гол нь дугуйтай аялна, орчноо бас сольж үзье тэ гэсэн л тийм л бодолтой л явсан да. Энэ одоохондоо бол яг манайхаа орчин аймагтай ч юм ингээ харьцуулахлаар юм тоос гэдэг зүйл байхгүй. Тоосгүй. Тэ тэр орчин бол маш таалагдж байна. Айгүй эмх цэгцтэй байна. Энэ гудамж талбай, дугуйн зам талбай, гэдэг адгийн наазахын гэрэл тохоо гэж бүх юм ингээд маш цэгцтэй. Тэгээ хүмүүс нь амар тийм тайван амгалан ямар ч тийм нэг хулгай зилгээ өдр байхгүй. Манайсаа зүг одоо тийм зүгээр л гудамжинд байж байгаа гэх жишээ нэгээд ийм зүйл төртөл ингээд найдаж итгэж болж байгаа гэдэг бол хүмүүс нь маш ингээд тийм өндөр итгэлтэй сэтгэлтэй тийм хүмүүс байна л гэдэг нь амар ажиглагдаж байна. Тэгээд солонгосчуудын энэ амьдрал болохоор нэг тийм бидраас нэг хол санагдахгүй байна. Бас нэг хит их нэг тийм солонгос кинотой орчин өөрсдийн хүрээнд амар ингээ бий болгоцсон болоод тэр нь амар амьдралд ойр байгаа юм болов гэсэн тийм бодол амар төрөөд нь шүү дээ. Риг юм бэ те? Бич одоо 2021 оны 5 сараас хойш за болоо 3 сараас хойш тэр бол тогтмол унж байгаа. Тэгээд ер нь бол тэгэл энэ дугуйчдыг хараад их л бүр хорхоос л явдаг байсан. Хүүхд тахтаа бол унждаг байсан. Унаж очиж гэсэн босч ирэл ундаг байсан. Тэгэл ямар ч байсан тэгэхээр бүр ингээд нэг хүүхд хасаал унахыг их мөрөөддөг боддог байсан болохоор бүр хобби болцсон. Энэ дугуйн дээр гараад явхад л одоо хамаг стресс тайлагдал явцдаг тийм байдаг болохоор дугуйнах хамгийн гоё. За өнөөдөр бидний Чэжүү хоттой 2 дахь өдрийн аялал амжилттай үргэлжилж байна. За бид Чэжүү хотын яг хамгийн одоо жуулчдын үзэх ёстой газруудын дагуу маршрут гаргаад тэр хөтөлбөрийнхаа хүрээнд аялж байна. Өчигдөр ер нь бол үзэх газар маань их байсан учраас 20 км явсан. Өнөөдөр бол хэдийгээр гадаа ингээд 65% бороо буюу одоо ийм чихтэй байна. Тэгээ ийм байгаа ч гэсэн бол одоо дугуйж ихэд аюулгүй. Тэгээ зам нь бол эрсдэл багтай учраас бид нар аяллаа үргэлжлүүлж байна. Яг одоо бид нар одоо 12 цаг 28 минут болж байна. Бид нар үзэх маршрутынхаа хүрээнд Кэмнён далайн хэрэг дээр ирсэн байна. Энэ дээр бол түрүүн бид нар нэг 10 орчим километр яваад ирсэн байна. Дараагийн үзэх газар маань Волжанри далайн хэрэг гэж байгаа. За эндээс бол нэг 5 орчим километр явбал одоо тэр газар дээр очино гэсэн үг. Ингээд аялал маань амжилттай үргэлжилж байна. Манайхан сэтгэл бол маш их өндөр байна. Чэжүү хот одоо дэлхийн бүх одоо улс орны жуулчдад бол визгүй гэдгээрээ бол хүмүүс танигдсан. За бүгд найрамдах Солонгос улсын засгийн газраас бол Чэжүү хотыг аялал жуулчлалын гол бүс нутаг болохоор болгохоор бол 1960 эдэн онд байлуу 60-аад оны үед одоо бүр ийм шийдвэр гаргаад засгийн газраас энэ газрыг хөгжүүлж ийсэн гэдэг ийм зүйлийг бол уншиж танилцж байсан. За хэдийгээр одоо
визгүй гэж байгаа боловч жуулчдад маш өндөр шаардлага тавьдаг. Тухайн одоо газар нутагт тийм ээ хууль бусаар ажиллахгүй байх, цаг хугацаанд гарсан байх гэх мэтлэнгийн одоо бол жуулчдад тавьдаг шаардлагууд бол байгаа. За ингээд дараагийнхаа газар руу хөдөлцгөөе. Бид нэг үдэн тэгээд нэг юм юу үлээ нэг юм дотроо юм сосис шиг юмтай тий гудамжны хоолыг идэж үзмээр байсан. Тэгээд идсэн. За энд ингээд нэг юм үйл ажиллагаанууд болж байна. Одоо бид эндээс нэг 13 4 яваад тэгээд ерөнхийдөө дуус. Манай нөхөр яг хаана юу идсэн бэ? Би сонсоогүй. За ер нь бол ингээд эндээ ингээд бүх юмнууд нь юм гоё шин байж яадаг. Энэ жимс байна. Энэ ингээд айгуу том юм мандрин байгаа байхгүй юу? 안녕하세요. 몽골에서 왔습니다. 몽골 사람이에요. 몽골 사람? 저는 몽골 사람이에요. 나 내일도 다녀왔어? 예. 어디서 사는데? 아? 어디서 사는데 살기는? 전타기, 여행, 전타기, 자전거, 자전거 여행을, 여행을 위해, 자전거 여행을 예. 9명이 왔습니다. 예. Кара малтдаг байна одоо. Болно шүү дээ тийм. Та юу вэ нэ? Энэ нутгийнх нь энэ жимс мэмснүүд байхгүй. 이런 것은 뭐막 맛있고 좋지. Энэ амар амттай гинэ. 5,000 вон. Та авах гэдэг юм уу? 만나서 반갑습니다. Нэг шахан 5,000 гэж юу? Үгүй ээ. Жингэрэ. За. Ингээд бид нэр ингээд энэ хоол мал нь гоё аюулгүй амар гоё юм аа. Манай хайцсан бэ? Гарцгаас нь уу. За. Ачаагаа аваад гаръя да. За дараагийн аялал. Энэ нөгөө 3 марлууд гэд тий амьдралын эдрээч илүү нөгөө киноны зураг авалсан газар байх шүү дээ. Упс. Энд ингээд солонгосчууд нь өөрсдөө их ирдэг юм байна. Яа нэг юм газар байд юм биш шүү дээ. Бид нэрсээ болохгүй газраар орсон. Эй таарэ дэрсэн. Сэрхэг юм байна. За манайхан ингээд амьдралын эдрэ гэдэг киноны зураг авалтсан газар гоё юм ээ тий. За мэдээж энэ аялал оролцоо явж байгаа нь маш гоё байна. Өмнө бас нэг удаа бид нэгээ явж исэн айгүй гоё дурсамжтай. Одоо байнга л бодогддаг хин нэг нь ярьдаг байсан бол одоо бүр ингээд гадаадд ингээд доронговынхаа дуучтай хамгийн анхны аялалд нь оролцоод ингээд явж байгаадаа маш баяртай байгаа. Тэгээд аялын туршид бол хэцүү зүйл харьцан гайгүй. Миний хувьд бол хэцүү зүйл нөгөө хацаатай явах нь л жаахан эхний өдрөө бол гайгүй байсан. Хоёр дахь өдөр бол яалт шүү. Сүүлдээ бол нэлээд ядарсан болохоор жаахан хэцүү байсан. Бусдаараа бол ер нь бүгд маш гоё гайхалтай. Аюу сайхан байна. Чэжүү ямар санагдаж байна? Дугуйн зам гэхэд ерөн зүгээр яхав. Яг ямар гоё юм бэ гэж бодож байгаа тий. Тийм шүү дээ. Одоо яг Монголоос өөр Дорнгоос би одоо нөгөө цэцэд очсон байгаа. Яг нөгөө өөрийнхөө дугуйтаа явжсан газартаа л мэдээж харьцуулж болж байгаа юм чи. Тэгэхээр бид нар жижигэн төөрч явж үзлээ. Яг нөгөө
далайн эргээрээ дандаа дугуун зам орж явж ирслээ. Ерөөс гоё. Яг л ийм орчин нэр байнгын байдаг бол мөнхийн л дугуун чимрэл санагдаж байгаа байхгүй тий. Дугуун зам амын яасан ч гоё юм тий. Байгаль орчин ямар ч гоё юм. Манай Монгол ер нь хизээ юм болох бол тоо ер нь юм болох болоо гэж боддог. Ер нь л яалчвал Монголынхаа бүх юмтай харьцуулагдаад байна л тий. Тийм байна да. Энэ нас насны онцлогтой янз янзын хүмүүс байгаа шүү дээ. Тэгтээ хоолойгоор нэгтэй явж байгаа бас гой санагдаж байна. Тэглгүй яах вэ? Бид нар ч стил нас насны эрэгтэй эмэгтэй янз бүрийн ажил мэргэжилтэй хүмүүс байгаа шүү дээ. Тэгээ ингээ хоббигоор нэгдээд одоо би чинь Доронговын дуучтай ингээ 21 оноос хойш бас нэлээд Монголдоо ч гэсэн нэлээд аялалд явцсан байгаа болохоор одоо нэг хобби нэгтэй болохоор хилцээ хааж гэсэн. Тэгээл одоо хэдий би Доронговоос холдсон байгаа ч гэсэн нэг ийм аял гарan гэхээр шууд л явъя л гэж бодсон. Би яаж игээл хэрвээ ингээл хүн явахгүй гэсэн шалтгаан гарвал ажил амьдрал арга гэр хөгч мөнгө төгрөг гэлэлтэй асуудал бүгдэнд нь байгаа шүү дээ. Тэр болгоны зохицуулаад яаж игээл явъя л гэж бодсон. Дугуй унахтаар хүмүүсийг юу гэж уриалж хэлмээр ээ? За дугуй унахад бол одоо яг нөгөө би бас нөгөө анх дугуй унж эхэлж байхдаа бүтэн сарын турш маш унсан. Дугуйнаас унаад одоо ихэндээ бол нөгөө хэцүү байдаг. Гэхдээ нөгөө хүн нэг дурлцахаар бол аюу гоё штэ. Тэгээ нөгөө хүний эрүүл мэндийн талаасаа ч гэсэн хэрэгтэй тий. Тэгэхэд ингээд хүний шинэ хоббитой болчихж байгаараа одоо би жишээ нь юм хоббигүй байсан бол би зүгээр нэг ажил гэр гэдэг маршруттай тий. Ажлаа хийн, ажлын хитэн хүмүүстэй харьцсан, гэрийнхэнтэй харьцахаас би одоо ингээд өнөөдөр ингээд жижиг дээрээ дугуйнаа явж ахгүй байсан аахгүй. Тэгэхээр хүн шинэ хоббитой болон гэхээр бас шинэ хүрээлэлтэй болж ин тий. Шинэ танил найз нөхдөд болж ин. Дээрээс нь хүн эрүүл мэндэд нь мэдээж эн чинь хөдөлгөөн хийж байгаа юм чи хэрэгтэй байх гээд давуу тал бол маш хээ. Энэ бол гоё спорт шүү. Дугуйгаар хичээлцгээгээрэй гэж хүсье. За амжилт. За баярлалаа. За ингээд сүүлийн өдрийн гест хаусаас манай ижлэгийн энэ хөл бас өмнө нь гимтчихсэн. Тэгээ жоохон сэтрээд байгаа. Ингээ нэг барьчуулны гайгүй яваад байгаа тий бас тий. За тэгэл иймэрхүү жижигэн асуудлуудаас гарсан ч гэсэн хамаагүй. За манай ах бол ингээд одоо ачаагаа бэлтэж байна. Аригатын ачаагаа бэлтэж байна. Харин би энд бичлэгээ хийж байна. За энэ дугуйнууд харуулъя нэрээ. Ингээл гадаа унцдаг. Жижиг болохоор ер нь бол маш гоё амар амгалан. Нэрээ өстө хулгай байдаггүй гэж хэлсэн болохоор дугуй могоогоо бол ингээд зүгээр шууд л тавьчихна. Энэ аюу хөөрхөн энэ яг далайн зөв иргэдээ байдаг ийм гоё гест хаус байна. Тэгээ энд бол ер нь гест хаусууд бол нэлээд өндөр хөгжсөн. За ингээл нөгөө нэг талбайнууд нь ингээл байж идэг. Амар амгалангийн туйл улс юм аа. За дараагийнхаа аялалдаа гарлаа. Өнөөдөр бас нэлээд хэдэн газрыг үзнэ. Тэр баяртай. Хаштай орой. Дараач. Жижиг арал дээр үзэж болох маш олон газрууд байдаг. Үүн дотроо бүгд найрамдах Солонгос улсын хамгийн өндөр уул Хаалаасан, Галтуулын лавын хонгол, байгалийн усан бассейн, хайрын музей, Теди Бааван музей, хар гахаа мах зэрэг жуулчдын сонирхлыг татдаг. За жишээлбэл ЮНЕСКОгийн дэлхийн хаалаа уул нь далайн түвшнээс дээш 1950 м өргөгдсөн өмнөд Солонгосын хамгийн өндөр уул тооцогддог. За Галтуулын идэвхжлэр үүсэн энэ одоо уулын хадны тогтцсон гайхамшигтай сүрлэг төдийгүй арлын айлч хэсэгт явсан уулын оргил харагддаг. Хамгийн сүүлийн дэлбэрэлт 5000 жилийн өмнө хэмээн тооцогдсон юм байна. За мөн далайд хамгийн ойр 23 м өндөр 8 м-ийн өргөн Жомбан хүрхрээ нь Азтай далайд шууд цутгадаг цорын ганц ийм хүрхрээ юм бэлээ. Энэ хүрхрээг бид очиж үзсэн. За мөн арлын өмнөд хэсэгт орших Сёгфу хотод хүрхрээний цогцлбор үзэх боломжтой байдаг. Хэд хэдэн хүрхрээ байдгаас Чонжион,
жонгбан хүрхээрнүүд нь хамгийн томд тооцогддог гэж бичигдсэн байлээ. Ер нь ингээд Солонгос Японочдын түүхээ бол үнэхээр бас хүмүүст үзүүлж чаддаг арт түмэн юм аа. Ингээд энэ музей байна. Солонгост ирвэл заавал энэ газрыг бас үздэг тий. Гоё юм байна. За бид нар энэ Сибуки хүрхрээ гэдэг энэ Чежуд ирүү заавал үздэг хүрхрээн дээр ирсэн байна. За энэ танилцуулган дээр нь бол нэг 2200 жилийн өмнө юм уу та яг энэ хятадын нэг энэ Сибул гэдэг нэг групп буюу энэ нэг хүмүүс явж байгаад энэ одоо мөнхийн залуу болох нэг өвс мөс хайж явж байгаад энэ хүрхрээг нээсэн гэж үзэж байгаа юм шиг байгаа юм. Тийм үү? Тэгээд 1000 хүүгүүд 3000 одоо энэ хүмүүсийн хамт энэ Чежуд үлдээгээд явсан гэж үзсэн байна. Тэгээд түүх нь бол их гоё юм шиг байна. Сайн музейгээд норж үзлээ. Манайхаа одоо ингээд зураг хүргэн авахулж байна. За сэтгэл үнэхээр гоё юм аа. Дорногой аймгаас Дорнын гоё дугуйчд бид чи сүүн гэрэлтэнтэй анхудаага Чежу арлыг дугуйгаар тойрох аялал хийж далайн эргээр үнэхээр сэтгэл өндөр үгээр хэлхий таашгүй аргагүй юм гоё газар нар яваад хэд өдрийн турш дугуйгаар яваад өнөөдрийн дээрээ tur шатж байна да. Үнэхээр гоё наа. Энэ Чежу арлыг үзэж сонирхыг сайхны мэдрийг бол бас дугуйгаар аялж үзээрэй гэж сонсч ирсэн юм байна. Тэгээд үнэхээр тэр хүсэл биеллээ. Гоё юм байна. За та хэр удаан дугуй унж байгаа вэ? Ер нь яагаад дугуй унахаар шийдсэн юм бэ? Яг зүгээр эрүүл үеийн царууд ухаас тэгээд бас хөдөлгөө Монгол бас дугуй унж нэг зохистой хөдөлгөөнийг бие бэлтрийн хөгжил чөлөө цагаан зөв өнгөрүүлэх гэл олон сайхан мэдрэмжийг авахын төлөө дугуй унж байгаа юм. Энэ дэчрэн дэлхийд хараа. Дорнын говьхаа дугуй халбан тэргүү зулаада энэ гоё газрыг бидний аялаж чиглүүлж авч яваа. GPS бүгдчита мөнхөр их аялж байна гэдэг бас явж байгаа хамтлагийнхаа нэрийн өмнөөс баярсан талархснаа илэрхийлье гэдэг. Гоё явж шүү үнэхээр дараагийн хүмүүс энэ Чежу арлыг дуугаар торж үзээрэй. Бидний аяллыг бас сонирхоорой гэж хэлмээрээ. Таны одоо энгийн дугуйчид бол жаргал хийж юм байна шүү дээ. Тэ бид нар ч гэсэн жаргалж хийж штэ. Ховд яаж гэдэг вэ? Ховд амар штэ. Мордол тэгээд нэг л урд цацгаачдээ чивээг хөшгөл барглаа. Салхи мал. Гэхдээ агаар орчин юм уу үнэхээр бас таашгүй гоё юм нэрэ. Энэ далайн агаар үнэ. Бүр яг тохирсон цаг агаар үү те? Штэ юу хэлэх вэ одоо. Үнэхээр гоё юм байна. Говьос хийж байгаа бол тэр юм уу бид нар чи. Таны одоо хамгийн мартагшгүй аяд гэвэл одоо Чежуг одоо нэрх багтаа тий. Тэр ойлгомжтой шүү дээ. Улс тамдад явж ирээд энэ ард ингэ дуугарч ирсэн аяллаас өөрөө аялдаж тахаар ах. Дугуй төрөөс бас нэгэн хөгжиж тий. Бидний төрөөс дугуй бас гоё юм тий. Дугуй бас мундаг юм байна. Тэгээ солонгоцоос дугуй хөгжсөн орон юм шиг байна. Энэ гадна татны хүмүүс бас их дугуйтай явж штэ. Бидний энэ бас төрөлч дугуйны чанар манаар бас их дажгүй юм шиг байна шүү. Тэг их сайхан байна. За аяллаа нэг өгүүлбэрээр дүгнүүд юу гэж хэлмээр байна? Үнэхээр гоё. Үнэхээр гоё тий. За тэгээ. Үнэхээр. Оба. Батна хаа. Хамаагүй. Бид одоо зураг авах гэж байна. За хамгийн бас сонирхолтой хэсэг нь бид бөөнөрөө явж байгаа Чежуд гудамжнаас мандрин түүж идэж болж байна. За мөн зориулж ургасан одоо тарьсан талбайд очиж аялагчид бол Чежу мандрин түүд юм байлээ. За амтад жүрж болон одоо халабу мандрин гэж байгаа. Амтад жүрж бол Чежу арлын одоо нэрийн баталгаа
бүхий жимс. За бараг айл болгоны хашаан талбай бүрт хаа сайгүй шаргалтан боловсрсантай болвол тааралдаж болох юм аа. За тэгээд Жэжүү арлаа тойроо явж байхад бид Жэжүүгийн шумбагч бүсгүүчүүдийн барьсан далайн бүтээгдэхүүнийг бас замдаа амсах юм боломжууд бол нээлттэй байд юм бэлээ. Хаасайгүй кофе шоп, бэлэг дурсгалын дэлгүүрүүд ер нь одоо жуулчдад хэрэгтэй бүх зүйлийг Жэжүү хотод бол бий болгож өгснөөр онцлогтой. За манайхан өнөөдөр үнэхээр өссөн байна. Бид нар ер нь өглөөнөөс хойш юу ч хийдэггүй юм шүү дээ. Тэгээд бүр хайж хаажгаад ийм мантун буустай газар хүүхээ гинэ. Үгүй нэрээ махтай юм биш тахаа. Мах. Хэмээн мах юм уу? Ямар вэ? Хоёр нөө. За мөн хадан дээр нь амрах зур Жэжүүгийн шумбагч бүсгүүчүүдийн барьсан далайн бүтээгдэхүүнийг амтлах юм боломж бас байдаг. За адууны махаар мөн алдартай Жэжүү арлын ард түмэн эртнээс нааш адууны махыг хоол хүнсэнд эрлэж ирсэн байд юм байна. Адууны мах нь өөх тос багтай өндөр уургийн агуулмжтай хүнсний бүтээгдэхүүнд бол арьсны хөгшрөлтийн эсрэг сайн гэж үздэг. Мөн алдарт хар гахаа мах. Солонгосын бүс нутаг хот болгон ямар нэгэн бүтээгдэхүүний алдартай байдаг. За олон хүмүүс Жэжүү арал гэвэл хар гахаа мах санаанд орж байгаа хаа. Хар гахаа гэдэг нь хар өнгөтэй Жэжүү арлын унган гахаа хэлж байгаамаа. Тэгээд усан онгоцтой аялал хий. Таад одоо дугаагаар явсан бол усан онгоцоор явлаа. Тэгээ арлынхаа уур гэсээр ерөнхийдөө ингээд нэг усан онгоцод нэг цаг орчим тойрдог байхгүй. Тэгээ буцаа хүрээд ирнэ гэсэн үг. За тэгчээд дараа нь болохоор мандрины талбай орж үзье өнөөдөр итүүлээ. Тэгээд арлынхаа урд хэсгийн гой далайн хэрэг байгаа. Далайн хэрэг дээр очиод гой сууж агаад тэгээд далайн хэрэг дээр нөгөө жатбот гэх нөгөө усан дээр ингээд за байдаг шүү дээ. Тэрэнд бол бас сууж болно. Тэгэхээр тэр нь болохоор нөгөө тусдаа бас төр бүртгэлтэй юм чинь нэрээ сонирхож байвал тэр нь сууж болно. За тэгээд манай монголчуудын морин цирк үзэх үү эсвэл нөгөө сүүлийн үед нэг арт музей гэж нэг гараад байгаа. Нөгөө гэрлэн төсөөл нэг гэрлэн арт музей гэдэг нөгөө медиа арт гэдэг данд дэлгэцтэй тим музей байгаа. Тэр хоёрын аль нэгийг сонгож болж байна. Алийг үзэхээр морин циркээ үзэх үү? Манай за тэгвэл морин циркээ үзээд тэгээд арлынхаа бүр баруун хэсгийн далайн эрэг дээр байж байгаа бодлогоо төв орч. За тэгээд тийм хоёрт явцгаач идэх. За өглөөний мэнд аяллаа 5 дахь өдөр амжилттай эхэлж байна. Өнөөдрөөс эхлээд бид нар дугуйгаа орхиод Жэжүүтэй танилцсан. Одоо ингээд шуудын арал гэдэг ингээд бас заавал үзэх ёстой газруудын нэгт ордог газар ирсэн байна. Цаг агаар магаар бол зүгээр захиалцсан юм шиг гоё нөө. За өнөөдөр бидэнтэй ах эгч хоёр нэгдсэн байгаа. За манайхан тэнд явж байна. Энд дээр дугуйтайгаа гарч ирсэн бол гоё байсан байна да. Шуудын арал гэж нэрлэдэг юм биш үү энийг. Жэжүү өөрөө нэг 700 орчим мянган яг нутгийн унган ууган оршин суугчтай гэж ярьж байсан. Тэгээд Солонгосын аялал жуулчлалын бүс нутаг учраас солонгосчууд нь бас өөртөө заавал зорж ирдэг газруудын нэг байгаа. Бидрийг манай хөтөч маань улам мөнгө орцсон байна гинэ. Ер нь бол баг зэрэг ядарсан гэхдээ дэжгүй. За бид өнөөдөр дугуйгаа тавьчаад завтай энэ одоо Жэжүү арлыг баруун урд хэсгээр нь тойроод аялж байна. Тий, номхон далайн аялал тий. Бид нар дугуйтай 4 өдөр одоо арлынхаа зүүн хэсгээр одоо бүхэн тойрсон. Одоо бол ингээд завтай аялал маань үргэлжилж байна. Маш гоё юм байна. Ер нь загас ихтэй юм байна тий. Загас ихтэй. Тий, одоо энэ арлын Оо, тийм үү. За манайхан даллаарай. Заа уцаажино.
аялал гоё болж гин үү? За мөн жуулчид очдог хамгийн сонирхолтой газруудын нэг нь Чежүүгийн тосгоны музей байсан. За энд бол 1890-ад оны үед нутгийн уугуул иргэдийн амьдарч байсан сууц амьдралын хэм маягийг үзэж сонирхох боломжтой. За тэгээд 40 гаруй га талбайд 117 сууц бүхий уулын толгодын, загасчдын, бөөгийн шашны гих зэрэг тосгонууд байдаг гэж үздэм байлээ. За жуулчдад үзүүлдэг тэр одоо тосгоноо бол засгийн газраас нь дэмжиж, мужаас, хотоос дэмжиж болвол одоо ажилдаг тентхийн уугуул иргэдээ. За солонгосчуудын тэр дундаа Чежүү арлынхны түүх, өв, соёл, ёс заншилтай холбоотой ховор сонин үзмрүүдийг үзэх юм боломжтой юм билээ. За мөн одоо Teddy Bear музей, за Loveland, за тэгээд Усан парк гэд маш олон үзэж сонирхох газруудтай. За мэдээж одоо монголчууд Чежүү аралд очисон болвол манай авьяаслаг монгол жүжигчдийн одоо Монголынхаа өв соёлыг дэлхийд сурталчилсан морины гайхамшигт морин циркийн тоглолтыг болвол бүгд очиж үздэг байгаа. Тэгээ энэ удаа ч гэсэн бид нэр бүрэн бүрэлдэхүүнээрээ очиж монгол жүжигчтэй үзэж, бахархаж, баяр хүргэж ингэж уулзцгаасан. Үзээ тэр чайлыг үзэж болох болохоор юу одоо ингэ хэдэл орж байгаа нэг айлаар ойлгож байна гэсэн. 제주도가 산모라에서 예전에 대문이 없다 보니까 집안에 사람이 있는지 없는지 확인할 수가 없었거든요. 이걸로 표시됐던 거. Дээр үед болохоор Чежүү тийм том хаалга байдгүйсэн байхгүй юу. Тэгээ нөгөө хаалга байхгүй болохоор тэр гэрт хүн байна уу байхгүй юу гэдгийг нөгөө ялгаж мэддэг байсан. Тийм учраас одоо энүүгээрээ айгүйх нөгөө байна байхгүйгаа илэрхийлдэг байсан. Тийм. 지금은 애들 초등학교 4, 5학년 교과서에 나오고 이게 정낭이라고 합니다. За энийг болохоор чонгнан гэдэг гинэ. Одоо тийм үүдний хаалга гэсэн үг. 한 개가 이렇게 하나가 맨 밑에 끼워져 있는 건 주인이 36kg. За ингээ нэг хийчих юм бол гэрийн эзэн бол нэг ойрхон зур гарцсан байна гэсэн утгатай. 그리고 두 개가 올라가 있는 거는 오후 늦게 오세요. За хоёр байх юм бол үдээс хойш нэлээд хойшонд ирээрээ гэсэн үг. 세 개가 전부 끼워져 있는 건 주인이 먼 길 갔으니까 3, 4일 뒤에 오시라. За ингээ гуруулаа юм бол гэрээ эзэн бол нэг 2 3 хоногийн дараагаас ирэх нэ. Дараа ирээрээ 2 3 хоногийн дараа ирээрээ гэсэн хол явцсан байна гэсэн үг. 이렇게 세 개 걸쳐졌을 때 이렇게 넘어서 가면은 데리고 내려가자. За одоо тэгээд ингээд бүгдийг тавьсан хаад ингээд хараад ороод ирэх юм бол болохгүй. 그리고 한쪽으로 이렇게 나란히 세 개가 내려져 있는 거는 문이 열려 있다. За ингээд буулгацсан бохол онгорхоо байна ороод ирээрээ гэсэн утгаар хэлнэ гэж. 여기는 집집마다 사람들이 살기 때문에 방문을 열고 오면은 주민들 생활이 불편해요. 아하. 그래서 마을에서는 주민들이 나와서 이렇게 설명을 해줘요. За тэгээд нөгөө нэг одоо энэ хичээний амьдэрдэг хөхгүй юу. Тэнгүүтээ хүмүүс ингээд дураараа ороод үзэх юм бол нөгөө хаалгуудын онгойлгоод нөгөө хүн амьдэрч байгаа чинь ягаад ч нэг хүн ирээд ингээд заавал ингээд тайлбарлаж яадаг. 개인 사진 촬영은 안내 끝나면 시간 많거든요. 그때 찍으시면 돼요. За тэгээ зураг мурга болвол тайлбар авсныхаа дараа дарж болно гинэ. 사람들 살고 있고 제주 민속촌이 따로 있어요. 한 12km 민속촌인데 거기는 꾸며놓은 사람들 개인 거. 여기는 문화재 관리부에서 보조금이 다 나와요. Түрүүний хэлжсэн энэ болохоор нөгөө нэг соёлын өвийг одоо тэг чадгалагч хүмүүс аахгүй юу. Тэгээд энэ болохоор ерөөсөө нөгөө яг улсаас ингээд заалны дагуу амьдарч байгаа хөшөө минсүг чун гэдэг тийм байна. Тэр нь болохоор хүмүүсийн амьдралгүй зүгээр нэг үзүүлэлтийн зорилготой. 그리고 시부모님하고 며느리가 같이 살아도 부엌 두 군데서 살아. 시어머님도 며느리도. За тэгээд нөгөө нэг одоо бэр өөрх тусгаарлаад хүн ч юм уу гарна шүү дээ. Тэгэх юм бол одоо ээж аавынх нь галтайгоо нөгөө хүүхдүүдийн галтайгоо гэж баян тустай ингэж хэдэлдэг нэг их. 요거는 세계에다 이렇게 집어넣는 물허벅. За энэ болохоор мөн хаваа 등에다죠. 제주도는 바람만 고 돌만 타 보니까 무거운 걸 오래돼서 안 다녀요. 이렇게 등에다 지금 운반했단 말이에요. салаасан бүсэд толгой дээр нэг юм сав төрж яваад байдаг шүү дээ. Чэж болохоор нөгөө чулуу ихтэй салхилтай болохоор өөрч яа. 지금은 이렇게 두들기면서 악기로 사용하는 거예요. 알다가 있는 작업도 주민들 악기, 물허벅, 장단.
Тийм юм уу? 이게 벌레가 Тэгээд одоо энэ одоогоор баг гүйдсэн байна заяа. 이게 매미라는 게 Тэгээ 아니고 одоо нөгөө энэ нь штэ. Эний нөгөө нэг хойдлоос нөгөө гарч ирж байгаа шүлсэн штэ. Тэр шүлсээ чи ингээд одоо энэ чи ингээд халуун усанд хийн заяа. 여기 있어 여기. Халуун усанд хийгээд ингээд эргүүлэхээр эдгээр хойноос ингээд шүлсээ гаргаад ирэх 이거 юм. 많이 나와 이렇게 치. Тэнгүүд яг нэг ийм шиг юмар ингээд авч хатгангууд хатгаад ингээд эргүүлэнгүүд нөгөө нэг шүлснүүд наалч. Тэгээ тэрийг аваад чи терм рүү авч ирж. 미리 대체 Тэгээд эргүүлэн. Тэгээ эдний бүсээс хүчээр ингэж гаргаж байгаа. Тэгээ эн чинь өгч байгаа. 한대요. 이게 고단백 덩어리. Нэрүүд бол хараа одоо ингэ цааш Би нөгөө хууч орохоо эдгийнхийг үзсэн. Тэгээ солонгосуудынхыг үзсэн чи яг ийм 지방간 болоод. 고지혈증, 근데 뇌혈관, амар гоо. 천식 폐 같은 거. 맛있어요? 맛있어요? 이거는 맛으로 먹는 게 아니고 약으로 먹어. 그래서 이거를 어떻게 먹느냐면 шүрэн эмч Амар том битээ. 군뱅이 100%에다가 10%가 남아갔다. 흑돼나무 들어가. 그래서 예. 액기스 뽑거든요. 그래서 액기스 뽑은 걸 먹기 좋게끔 동결 건조시켜서 이렇게 만들어둔 거 이게. 예. 아, 이렇게 이 버튼. 이게 이렇게 이 된 거예요. 버튼. 예. 이거는 예, сайхгүй 드시면 자신이 제일 먼저 느끼는 게 눈에 피로가 들라. 아, 예. 누르려고 며칠 동안 그 있잖아요. өчтөг 말цтай 간하고 눈이 연결되다 보니까 모든 사람들이 간이 피곤하면 눈이 차지 피곤해. 근데 요거는 털어놓고 물 드시는 거고, 예. 여기도 있지만은 당뇨 있다거나 고지혈증 그리고 이 피로를 잘 산다면 진짜 정말 운동이 좋아요. 뇌혈관에 좋고, 예. 오메 одоо төлөх хийж юм уу те тийм юм бас хэрэгж болно гэж байна. Яа гэвэл чинь нөгөө нэг 지금 тосоороо байгаа болохоор ажил ингээд хийдэг. 그리고 예, 진짜 어깨 아프고 목 디스크가 있다거나 허리가 안 좋다거나 어깨 같은 게 안 좋은 사람들은 요 주랑말뼈 이상 좋은 건 없어요. За 말뼈. тэгээ нуруу үзүү бүх өвддөг нөгөө тайзны гэдэг. 말뼈는 뼈 관절에는 최고 좋은 거라. Өрхөн ш. 그렇다면 군뱅 이상 좋은 게 없어. 이거 야자 байгаа хүмүүс үнхээс юм. 간에 좋은 거 이거예요. 당뇨, 간, 간염보균자, 간경. Энэ тэгээ шууд нөлөө үзүүлэх. 이 가사는 яа тэгээд шүү дээ. Имплант ч юм уу үзүүлэх За энэ тэгээ дотор гэц мэд зэлэг зүрх одоо бүхэл юм сайн юм шиг байна. Юугаад үзье те. гар 아 이거 그만 만지고. 오미자차 Энэ 사랑해요. 사랑했어요. 사랑했어요. 예, 예. 오미자차 받으셨어요. 그리고 예, 진짜 일이 아프다거나 무릎 아프고 다리 아프고 잠잘 때 막 지나고 그리고 어깨 아파 고생하는 사람들은 이거 이상 좋은 게 없어. 뼈, 주랑말 뼈. 이거를 이렇게 씹어주셔도 되고 편하고 물 마셔도 돼. За бид нар Чэжүүгийн яг нутгийн иргэдийн үндэсний тосгонд ирсэн байна. Тэгээд энэ үндэсний тосгон бол Чэжүүгийн одоо энэ засаг захиргаанаас нутгийн иргэдтэй юм тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлээд яг энэ одоо өв соёлоо байгаагаар нь авч яваад эндээ амьдраарай гэсэн одоо ийм одоо гэрээ гэдэг юм уу те урамшуул өгөөд ингэж энд нь яг байгаагаар нь амьдруулт юм байна. Тэгээ эдний яг хийж байгаа зүйл нь гэх юм бол бүр хорхоо үржүүлээд бүр хорхоогоороо одоо нөгөө торох те. За мөн одоо бүр хорхооноос гаргаж авсан одоо биеийн янз янзын эм бэлтгэл бүтээгдэхүүн гаргаж ирээ тэрийг ирсэн жуулчдаа бас борлуулт юм байна.